А бүхийн одоо шинж нөгөө пропорц байдаг штэ. Тийм. Яг одоо зүгээр Зулбаа минийхаар бол харах юм бол Бат-Эрдэнэ аварга шиг тийм одоо Бат-Эрдэнэ аварга бол ер нь дутуу юм байхгүй байхгүй. Дутуу юм байхгүй. Одоо бүхийн шинж бол одоо нүд, хөмсөг, чих, Хөмсөг очоо ороо явчих юм. Аа за хөмсөг. Тэгэхээр би жоо шинжгүүд ороо явчих. Аваргын ингээд нүдний харцаа штэ. Тий. Нүдний одоо ухаргаа гэж ярьдаг штэ. Эвгүй штэ яг тулаад харах юм бол. Тий. Бас тийм ингэж харахаас хаширдаг штэ ер нь. Сайхан ааштай хүн биш штэ. Тэгээ мэдэхгүй. Ааш мааш мэдэхгүй. Сайхан харцтай хүн биш штэ. Ааш гэж буруутгаа. Сайхан харцтай хүн биш штэ. Аварга ингээд яг тэр хүний буруу биш л байгаа л тэр юм билээ штэ. Харц нь. Тэнгүү тэр хүний шанаа, түш, ерөнхий толгой, хүзүү, мөр, чээж, гол яс, нуруу те. За доошоо өвдөг, гуй, шилэв. Одоо ингээд ладны насанд багш нар ингээд өвдөг тохой барьж үздэг штэ. Хүүхдийг энэ хэр хүүхдийн өнгөд өвдөг тохой барина, гарын сарвуу, хөлийн ул бүхэл юм чинь тэр бүхийн шинжинд орно штэ. Бааварга бол тийм ингээ одоо би ид үеийн хүүхэд байхад бүгд донтой хүүхдлээсэн үзэж өссөн одоогийн залуучуудаас харьцуулж байгаа штэ. Ерөнхий биеийн пропорц энэ харах юм бол Бат-Эрдэнэ аварга үнэхээр дутуу юм уу? Маш олон бүхийн шинжийг агуулж төрсөн. Бүхийн хувьд бол үнэхээр одоо үндэсний бүх тал дээр бол гайхалтай аварга л даа тий. Одоо одоогийн төхөд очихоор хүн хэн бэ та? За яг хуу Санжааг бол бас л элбэгхэн одоо гоё л төрсөн гэдэг те. Үнэн тэр үнэн. А гэтэл одоо Санжаагийн чээж нь бааваргыг гүйцэхгүй шүү дээ. Тий. Гэх жишээ нь тий. Ингээ хангааг харах юм бол Батсуурийг харах юм бол ингээд жоохон дутуу дутуу юмнууд ингээд байгаад байдаг. Тэгээ одоогийн залуустай харьцуулбал хэрвээ адилхан ид үдээр үзье гэвэл бааваргын барилдааны ухаан тэвчээр барьц байрлалаас үүддэггүй тэ хүнийг дандаа өөрийнхөө хайрцгаар ноёлж барилддаг. Энэ шинжин дээр бол арай л одоогийн энэ аварга арслангууд бол аваргын хэмжээнд арай хүрэхгүй дутуу л гэж хардаг. За бүр тэгээд ялгаагүй адилхан хэрэглэж байгаа юм хэрэглээд үзэх юм бол за тэгээд юу болох юм тийм үст.